Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрөлцгөө урилгаар хөрөлцөн ирсэн Туркменистан улсын ерөнхийлөгч Берди Мухаммедовын төрийн ажилтал үргэлжилж байна. Ажлын хүрээнд Монгол Улсын ерөнхийлөгч хөрөлсөх Туркменистан улсын ерөнхийлөгч Берди Мухаммедов нар Монгол Туркменистаны хамтын ажиллагааг хөгжүүлэх тухай хамтарсан мэдээлэлд гарын үсэг зурлаа. Мөн хоёр талын хамтын ажиллагааны хамтарсан комисс байгуулах тухай Монгол Улсын засгийн газар, Туркменистан улсын засгийн газар хоорондын хэлцээрт гадаад харилцааны сайд, Туркменистан улсын шадар сайд бөгөөд гадаад хэргийн сайд нар гар үсэг зурлаа. Эдийн засгийн хамтын ажиллагааны тухай Монгол Улсын засгийн газар, Туркменистан улсын засгийн газар хоорондын ерөнхий хэлцээрт худалдаа эдийн засаг хөрөнгө оруулалтын салбарт 2026-аас 2028 онд хамтын ажиллагааг хөгжүүлэх тухай Монгол Улсын засгийн газар, Туркменистан улсын засгийн газар хоорондын дунд хугацааны хөтөлбөрт гадаад харилцааны сайд, Туркменистан улсын шадар сайд нар гарын үсэг зурлаа. Түүнчлэн Монгол Улсын гадаад харилцааны яам, Туркменистан улсын гадаад хэргийн яам хоорондын 2026-аас 2027 оны хамтын ажиллагааны хөтөлбөрт гар үсэг зурсан юм а. Хөнгөн үйлдвэрийн салбарт хамтран ажиллах тухай Монгол Улсын хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам, Туркменистан улсын хөнгөн үйлдвэрийн яам хоорондын харилцан ойлголцлын санамж бичигт Монгол Улсын хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд, Туркменистан улсын хөнгөн үйлдвэрийн сайд нар гарын үсэг зурлаа. Боловсролын салбарт хамтран ажиллах тухай Монгол Улсын боловсролын яам, Туркменистан улсын боловсролын яам хоорондын хэлцээрт Монгол Улсын боловсролын сайд, Туркменистан улсын боловсролын сайд нар гарын үсэг зурлаа. Улаанбаатар хот болон Ашхабад хот хоорондоо ах дүүсийн харилцаа тогтоох тухай Монгол Улсын нийслэлийн засаг даргын тамгын газар болон Туркменистан улсын Ашхабад хотын захиргаа хоорондын санамж бичигт нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Туркменистан улсын шадар сайд нар гарын үсэг зурлаа. Монгол Улсын шинжлэх ухааны академи, Туркменистан улсын шинжлэх ухааны академи хоорондын харилцан ойлголцлын санамж бичигт Монгол Улсын шинжлэх ухааны академийн тэргүүн дэд ерөнхийлөгч, Туркменистан улсын шинжлэх ухааны академийн ерөнхийлөгч нар гарын үсэг зурлаа. Монгол Улсын Чингис хаан үндэсний музей, Туркменистан улсын үндэсний музей хоорондын харилцан ойлголцлын санамж бичигт Чингис хаан үндэсний музейн захирал академич, Туркменистан улсын соёлын сайд нар гарын үсэг зурсан юм а. Өргөн нэвтрүүлгийн чиглэлээр хамтран ажиллах тухай Монголын үндэсний олон нийтийн радио телевиз, Туркменистан улсын телевиз радио нэвтрүүлэг кино урлагийн улсын хороо хоорондын харилцан ойлголцлын санамж бичигт Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн ерөнхий захирал, Туркменистан улсын телевиз радио нэвтрүүлэг кино урлагийн улсын хорооны дарганаар гар үсэг зурлаа. Боловсрол эрүүл мэндийн үйлчилгээний салбарт хамтран ажиллах тухай Монгол Улсын анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургууль, Туркменистан улсын анагаах ухааны их сургууль хоорондын харилцан ойлголцлын санамж бичигт Монгол Улсын их сургуулийн улс төр судлал олон улсын харилцаа нийтийн удирдлагын сургууль, Туркменистан улсын гадаад харилцааны яамны олон улсын харилцааны дээд сургууль хоорондын харилцан ойлголцлын санамж бичигт Монгол Улсын боловсролын сайд, Туркменистан улсын боловсролын сайд нар гар үсэг зурсан юм а. Түүнчлэн Монголын үндэсний мэдээллийн Монцом агентлаг болон Туркменистан улсын мэдээллийн агентлаг хоорондын харилцан ойлголцлын санамж бичигт үндэсний мэдээллийн Монцом агентлагийн дарга, Туркменистан улсын мэдээллийн агентлагийн захирал нар гарын үсэг тус тус зурсан юм а.